За, тэр таныг одоо юу гэж бодож байгаа бэ? Бас юу гэж харж байна вэ? За, хоёр хөзөр байна. Аль одоо нүдэнд тусч байгаа хөзрөө сайхан сонгоорой. За, 3 2 1, эхний хөзрөө харцгаая. Хоёр аяга. Ер нь бол дажгүй шүү. Vibe нийлчих юм байна. Бас боломжийн юм байна. Ер нь бол их тийм хардсансан. А тэгэхдээ ер нь бол тийм бас зүрх сэтгэлээ илэрхийлж гэсэн маягтай. Нэг ёсондоо таныг бол аягүй дажгүй өнцгөөс бол хардаг юм байна. Гэхдээ энэ харилцаа бас яг тэр хэмжээнд удахгүй гэдэг эргэлзээд. Яагаад гэвэл зүрх сэтгэлээсээ харж байгаа учраас яг логик талаас бол арай орж ирээгүй байгаа шүү. Ерөнхий одоогийн нөхцөлд бол дажгүй. Гэхдээ ирээдүйд бол яаж ч магадгүй гэсэн утгаар танаас харж байгаа юм байна. Хоёр дахь нь долоон аяга болж шүү. Таныг бол бас аягүй дажгүйгээр нэгт харж байгаа бөгөөд бараг бодсоноос ч илүү төвшөнд бол харчихсан. Нэг ёсондоо таныг бол за бараг дурлсан гэх нь бол хайшин аягүй тийм өндрөөр үнэлж байна. Ирээдүйдээ гэж бол харж байгаа юм байна. Нэг талаас гэвэл бас энэ юу гэж магадгүй таны жоохон буруугаар бас бодож байх магадлал бол одоо байгаа шүү. Тэгэхээр ер нь бол ямар ч байсан таныг бол энэ хүн жоохон бодож байгааг бол бодож байгаа. Гэхдээ бас жоохон тийм буруу маягаар бол бодсон байх магадлал. Одоо тэр могой сайн харуулъя тийм байгаа биз. Тэгэхээр бас энэ хүнтэй жоохон боломжтой харьцах нь бол дээр юм а гэж гарч иж байна.